Дэлхийн монголчуудын АМЖ радио 88.3-ыг сонгон сонсож байгаа сонсогч танд баярлалаа. 7 хоног бүрийн даваагаас басан гарагт 9 цагаар минутанд танд хүрдэг Яманы махан халуун дээр нураатай Hot Topics нэвтрүүлэг радиогийн 2 дугаар студиэс эхлэхэд бэлэн болсон байна. Улаанбаатарч 9 цаг 12 минут болж байна. Радиогийн 2 дугаар студиэс Hot Topics нэвтрүүлгийг хөтлөх царим муутай ари болон ааш муутай ари нар хамтран өргөдөг. За найруулагчаар Чимбат ажиллаж байна. Өнөөдөр манай Hot Topics нэвтрүүлэгтээ Your Life Simplified дүрээтэй Тапа хамтран ажиллаж байна. За мөн та Япон чанарыг найдвартай баталгаатай албан ёсны газраас нь аваарай өрөөтэй Bridge мотор тог тухын дээр Tokiko амортизатораар хамтран ажиллаж байна. Өглөөний минь дээрээ сайхан амарсан уу? Өглөөний минь сайхан амарлаа. Сайхан амарв. Сайхан амарсан. За Hot Topics нэвтрүүлгийн өчигдрийн дугаарууд дээр за нэлээд олон хэдэн комментууд орж ирж орсон. Би сүүлдээ бас энийг нэлээд үзээд бас урамшдаг бол ямар олон газар монголчууд амьдардаг юм бэ те. Тэгээ ямар олон одоо өөр хотос Hot Topics-ыг бас сонсдог юм байдаг. Тэр утгаараас бид нарыг нэгэн төрлөөр бас нэгтгэж байгаа бас юм байна гэж би бодоод бас сэтгэл их хөдөлж илаа өчигдөр. За тэгээд өчигдрийн байдлаар ингэсэн байна. За Америкт сонсож байна товчхон бөгөөд хэрэгтэй мэдээлэл өгч байгаа хоёртой амжилт гэж золоо манлаа бичсэн байна. Золоо манал. Вебо Жулио гэдэг хэрэглэгч Жулиа шүү. Яг 47 минутын өмнө сайн байцгаана уу? Хоёр ари та хоёртай амжилт хүсье. Америк улсаас сонсож байна. Йоо, та хоёрыгоо их хүлээдэг болоод байна. Бямп нэм гарагт сонсох Hot Topics байхгүй. Арай л гэж өнгөрөөд даваа гаргийн өглөөг хайртайгаа уулзж байгаа юм шиг хүлээдэг болжээ гэсэн байна. Хөөрхөн юм би баярлалаа. За баярлалаа. За тэгэхээр өнөөдрийн сүүлийн 24 цагийн байдлаар Google Trend-ийг тэргүүлж байгаа сэдв бол за миний судалснаар бол 50,000 алтайгаар Конгресс өмнө Ламоника Маккивер гэдэг ийм хайлт тэргүүлж байна. 50,000 алтаар Америк нэгдсэн улсад. За энэний тухай бүгдээр бас дэлгэрэнгүй жоохон ярих гэж бодлоо. За Америк нэгдсэн улс чинь цагаачтай хөөж гаргаад байгаа тийм үү? За нийтлээ бас ширүүн арга хэмжээ аваад байгаа. Цагаачлалын албан хүний эрхийг зөрчиж олон асуудалтай хил ам татлаад байгаа. За хууль бус цагаачтай тэмцэж гин гэдэг. За энэний дагуу зөндөө олон санамсаргүйгээр гаргасан тохиолдлууд ч гарч ийн. Ингээд бантаад тэр чигээрээ л яваад байгаа. За энэ байдал бас үргэлжилсэн болж таарсан. Яагаад гэвэл Конгресс Америк нэгдсэн улсын иргэдийн гол төлөөлөл болох Конгресс одоо манайхаар бол баг танхим гэж бас хэлж болох юм л доод танхим гэж хэлж. Конгрессийн гишүүн за иргэдээс төлөөлөгдсөн бүрэн эрхтэй гишүүн ICE буюу одоо цагаачлалын албанд ямар шоу байдалтайгаар үйл ажиллагаа явуулж байгаа очихгод тэр байгууламж дээр нь очиод орох гэж оролцсон. Эрхийнхээ дагуу яг зөвшөөрөх ёстой, орох ёстой юм байна. Одоо энэ чинь Конгрессийн гишүүн шүү дээ. Бүрэн эрхтэйхээ дагуу энэ одоо шалгалт хийх хэрэгтэй, ард түмний төлөөлөлд очиод үзэх хэрэгтэй. Гэтэл оруулаагүй. За оруулахгүй бас нэлээд мөргөлдөөн болсон. Энэ үед нэлээд тийм хэрүүл болсон бичлэг нь бол бас 5 сарын 9-нд цацагдаад байсан. За энэ нь одоо хил амтай хоорондоо сүргэлдөөд. За тэгсэн чинь яасан бэ гэхээр 5 сарын 19 бол өчигдөр энэ одоо Конгрессийн гишүүн Ламоника Маккивер гэдэг энэ одоо бүсгүйд хэрэг үсгэсэн. За яахаараа Конгрессийн гишүүн одоо хэрэг үүсгэдэг үл энэ ч бүрэн эрхийнхээ дагуу орох ёстой гэсэн чинь орох чахта албаны ажилттай зөв бус харьцсан гар биет нь хөрсөн байж магадгүй гэдэг үндслээр хэрэг үүсгэд 8 жилийн хорих ялаар бүр хоригдох боломжтой юм байна. Төлөвлөж байгаа юм байна тийм. Одоо яг одоогоор яг ямар одоо хоригдох ял болох нь тодорхойгүй. Буцаад мэдж ирэх Конгрессийн гишүүн бол одоо энэ талаар одоо буцаад заргалдах боломжтой. Одоогийн байдлаар зөвхөн онлайн хувьд гэх юм уу хуулийн хувьд л Маккивер гэдэг одоо энэ гишүүн 8 жилийн хорих ялаар хоригдож магадгүй гэдэг. За энэ нь одоо хүмүүсийг юу яахаараа одоо энэ чинь Конгрессийн гишүүн яахаараа ингэж хоригдгийг ингээл олон одоо Америк нэгдсэн улсыг хоёр талцуулаад байгаа сэдвийн одоо гол байн болж байна л да. Гэтэ ямар эвгүй юм бэ те бүрэн эрхийнхээ хүрээнд бол орох боломжтой. Гэхдээ магадгүй нөгөө юу гэдэг чтэй одоо манай төртөл нэг улсын хурлын гишүүн билүү дээ. Би орох хэрэгтэй гэдэг нэг одоо би юу руу орох гэжсэн санахгүй байна. Бичлэг нь яваад байсан. Тэгээд нэг яг тэр төмөр хашааныхын гадаа очиод нэг цэргийн байгууллага болов. Очиод ингээд би орох хэрэгтэй гэсэн чинь нөгөө талаас нь оруулахгүй гэдэг хэлжсэн. Тэгээд магадгүй одоо энэ наад Маккивер гэдэг эмэгтэй чинь яг манай тэгж явдаг нэг улс төрчид шиг бас байсан байж магадгүй. Тэгээд нөгөө яг ингээд Конгрессийн гишүүний бүрэн эрхэн тухайн объектэд үйлчлэхгүй гэдэг бас нэг дотоод нэг тийм зохицуулт журам байдаг гэж магадгүй те. Эсвэл зүгээр Америк нэгдсэн улсын ардчлал нь хаана байх юм те. Тий. Одоо яг тэр тал дээр бас
арай болж байгаа гол шалтгаан тэр л дээ. За энэ Ламоника Макайвер гэдэг одоо энэ бүсгүй бол өнгөт арьстай. Өнгөт арьстай энэ бүсгүй бас нэлийн хил амтай 86 онд урсан 39 настай энэ бүсгүй бол одоо хил амтай тэгээд орох гэж оролдоод оруулахгүй байхаар нь бас нэлийн одоо лаймай үүсгээд бас 3 конгрессийн гишүүний хамт ингэж орох гэж оролдоод за энэс нь болоод энэ бичлэг нь гарч ийн хүү энэ чинь бүр алалцж ийн хүү. Зүгээр бөөнөрөө зодон боо яг нэг манайхны нэг лайв явуулж байгаа юм шиг харагддаг шүү дээ. Америкт хүртэл адилхан юм байна өө манайхын ойролцоо юм байна тий. За ямар ч гэсэн ингээд Макайвер гэдэг энэ бүсгүй бас 8 жилийн хорих хэлээр хоригдож магадгүй гэд бас анхаарлын төвд байгаад юм байна. За дараагийн мэдээлэл рүү орох. За тэгээ. За манай эмэгтэйчүүд ороод ир. За бүгдээрээ одоо нэг сайхан залуугийн талаар ярина. Би бүр ингээд энэ мэдээллийг эхний мэдээгээрээ дуудлаа л да яг ертөнцийн энэ залууг ертөнцийн хамгийн дачаангуй эрэгтэй гэж нэрлээд байна л та. Бүр ингээд дэлхийн биш ертөнцийн гэдэг байгаа шүү. Тэгэхээр одоо ингээд манай гаргийг давтсан хэмжээний дачаангуй залуу гэж нэрлэгдээд байгаа Мишель Морон гэдэг Итали залуугийн талаар ярих нэ. За бид нар одоо кабель тасарсан үед ер нь Рай гэдэг кабель дээр Рай гэж сууг гэдэг Италийн албатай. За Рай 2 гэдэг суваг дээр Белв гэдэг нэртэй ингээд нөө оддуудтай ярилцлага хийдэг тийм маш их олон үзэгчдэд татцсан танигдсан Итали шоу байд юм байна. За тэгсэн чинь энэ шоун дээр Мишель Морон гэдэг залуу ороод ер нь амьдралынхаа ингээд нөгөө тий даван туулсан тэр хүндрэл зовлонгуудынхаа талаар ярьж л тээ. За тэгээд яг ийм сайхан залууд ийм зовлон байд юм уу гэж хүмүүс хайгаад байгаа юм байна. Гайхаад заяа. За юу болоод ямар зовлон? За зовлон тэгээ зовлонтой хөөх юм. За Рай 2 гэдэг суваг дээр одоо 9 цаг оройн 9 цаг 20 минутаас энэ Белв гэдэг нэвтрүүлэг явд юм байна. Манайхаас Италиас сонсдог хүмүүсээ бас мэдэх байх. Би одоо үнэхээр мэдэхгүй байна. Тэгэхээр Франческа Фагнини гэдэг нэртэй хөтлөгчийн энэ одоо нэвтрүүлгийн 3 дахь дугаар дээр Мишель Морон оролцоод өөрийгөө тийм үү Битонто гэдэг энэ жижигхэн хотоос хэрхэн Холливуд руу хүрсэн энэ замнал нь ямар байсан. За тэгээд амьдралд нь тэр тулгарсан салалтаа яаж давсан нэмээд 365 өдөр гэдэг кино чи сонсч байсан уу? Үгүй сонсч байгаагүй юм байна. Жийч бүр яа сонсох үү те? Яагаад хүн болов мэддэг. Тийм ээ. За 365 өдөр гэдэг киногоороо одоо бүр ингээд дэлхийд даяар ингээд тесрэлт хийсэн баггүй юу? За энэ яадаг кино вэ гэхээр яагаад би чамайг мэдгүй гэж хэлсэн гэхээр энэ нэг тийм жаахан нэг тийм нэмэх 21 маркийн кино байхгүй юу? За тэгээд нэг тийм Итали мафийн толгойлогч ч юм уу тийм залуу маш нэг тийм одоо бараан үстэй туранхай ингээд Европ бүсгүйд дурлаад нөгөө бүсгүйгээ өөртөө дурлуулахын тулд хулгайлаад заяа. Тэгээд дэрэгдээ байлгасаар тасгаад дурлуулцдаг ийм кино байхгүй юу? Үгүй тэгээд энэ гол дүрд нь Мишель Морон тоглосон юм байна шүү дээ. Тэгээд гоё залуу гэдэг байгаа зү. Тэгсэн мөртлөө гоё залуу мөртлөө дасгаж дурлуулж байгаа юм. Үгүй бүр заяа ингэн заяа орон дээр ингээ хүлж мөлцсөн заяа. Тэгснэ хажуугаар нөрөө нүцгэн явж байгаа тэр кино бүр баатай. Тэгээ сүүл рүүгээ ингээл яг нөгөө байнгын хүлээстэй биш шүү дээ. Зүгээр анхаар нөгөө өдөөд тэгснэ сүүл рүүгээ ингээл хажууд нь эн чинь нэг тийм харахаар нэг тийм сүртэй залуу байгаас тэ нэг тийм сахал ус болсон. Би яг тэр нэг сценийн санаад байна л да. Юу гэхээр нөгөө бүсгүүч ингээл за ингээл усанд орж исэн чинь наадах чинь хажууд ингээл үсээ ингэж хойшлуулсан. Хажууд нэр усанд орж хураалцаа. Сүрээ сүр. Тэгсэн чинь нөгөө хүүхэн нь уруулаа хацаал юу ч болоод байгаа. Тийм кино аахгүй. За бүсгүүчүүд зориулсан маягийн кино юм байна шүү дээ. Зөв. Тэгээд би чамайг үзээгүй гэсэн шүү. Нөгөө эмэгтэйчүүдийн залууг нь үзэж баларх нэ шин. Эмэгтэйчүүдийн залууг нь үз гэж үзсэн. Ерөнхийдөө бол ирчүүд ч юм уу кино сонирхогчтой хувьд тэр бол нэг тийм элгийн кино л гэж миний дүгнэлт шүү. Шүүмжлэгчдийн зүгээс 365 өдөр бол үнэхээр элгийн кино нөгөө 3.3 үнэлгээд байна шүү. IMDb. Ёсто үзүүл цагийн гарч байна. Тэгээд бүр ямар сайндал хүмүүс идээд байгаа байхгүй. Зөвхөн энэ залууг үзэхийн тулд эмэгтэйчүүд үздэг кино гэж хэлээд байгаа. За Мишель Мороны хувьд болохоор ингэсэн 2018 онд 19 онд эхнэрээсээ салсан. За энэ үеэрээ бол бүр ингээд архинд гүн орсон юм. Тэгээ тухайн үедээ бол эн чинь бас ингээд харьцангуй алдаршсан тий. За Итали даяараа Мишель Морон гэдэг залуу таньдаг болсон. Дэлхийд дахин одоо жишээ Солонгосын өмнөд Солонгосын гой одууд байгаа шүү дээ. Хөрхөн хүүхнүүд. Эднэр чинь би нэг Солонгосын нэг шоу үзчихсэн чинь Мишель Мороны зургийг ингэж гарсан. Гэж өнөр ойрлолцоо. Байж чадал. За. Харин тий ийм төрлийн л одоо нэг эмэгтэйчүүдийг орилуулдаг залуу болохоор архинд ороод за өдөрт бол ингээд тий 2 3 ингээд лонх дарс суугаад заавал тасарч иж унтдаг байсан юм л дээ. Тэгээ ер нь ингээд
Өөрөө болохоор Италийнхаа кино урлагт хүлээн зөвшөөрөгддөг. Ягаад тэгэхээр нэг тийм одоо юу гэдэг одоо жоохон явган кинон тоглолцсон гэдэг утгаар нь Commercial. тийм commercial кинон тоглолцсон нэмээд ингээд чи зүгээр нэг царайлаг болохоор л чи кино жүжигчин гэж өөрийгөө бодож чамд ямар ч нөгөө жүжигчний дотор байхгүй гэх мэтчлэн дотор гэж яриад байдаг шүү дээ. Гэх мэтчлэн нөгөө салбарынх нь жахан гадуурхаад байдаг. Тэнгүүт за би Италийн кино урлагт би ерөөсөө бүтэхгүй юм байна. Би Холливуд руу гарна. Тэгэл дайрсан. Тэгэл Холливуудад одоо гараад ирсэн. Одоо хамгийн сүүлд Simple Favor үлээ одоо алтарт нөгөө нэг Black Lively гэдээ хоёлаа дахин hot topics-оор яриадсан санаж байна. Одоо нэг найруулагч жүжигчтэнтэйгээ бөө хэрүүлэл амт Justin Baldoni тий болж исэн юм бүсгүйтэй Simple Favor гэдэг кинон тоглолцсон. Бас тэр одоо кинон дээрээ бас л тэр бүсгүй ингээд тий Тачаангу залуугийн дүр. бас л тачаангу сүйт одоо нөгөө сүйт залуугийнх нь дүр тоглоод ингээд ороод ирсэн залуу болохоор ямар ч сан Рай 2 гэдэг сувг дээр өгсөн ярилцлагынхаа үеэр нэгэн үгийг хэлсэн. Энэ үг нь юу болохоор 365 өдөр гэдэг киноныхоо 3 дахь анги дээр нь эрэгтэй хүн үнсдэг. Эрэгтэй хүнтэй чухам үнсэлцдэг заяа. Энэ яг үнэ фэж байгаа. Яах вэ би? За. Тэгсэн чинь за та ингээд амьдралтаа ганц л удаа яг тэр кинон дээр эрэгтэй хүн үнснө гэсэн чинь үгүй. Би амьдралтаа эрэгтэй хүнийг сонирхсонтой үнсэж үтсэн. Гэхдээ мэдэрч үнсэж үзээгүй гэж хариулсан гинэ. За. Ямар тий яг иймэрхүү ингээд ярилцлага чинь нэг үг үгийг аваад ингээд Одоо хэвлүүлж шүүгээд ижил хүсдэг гэсэн үг юм уу? Үгүй. За. Сонирхол ингээл өнөдөд мэдгүй жүжигч чинь тэгэл нэг өөр Хацаас юм нь би мэдгүй. Йоо, за мэдгүй уучлаарай нах зүгээр өөрөөхөө л бодлоо хэлжлээ шүү. За. За тэгээд ийм залуу болохоор ялтчгүй одоо одын хувьд болохоор хүлэн зөвшөөрөгдсөн одоо болсон. Одоо яг энэ найруулж өгсөн мэн нөгөө үнсэлтсэн залуу зогсож ин нөлөө өгсөн зургийг харж байна уу? Тэр нүдэн шилтэй залуутай чухам үнсэлтсэн байд юм аа. Би тэрийн кино би ялч киног нь үзсэн байгаа. Үзсэн болохоор тэр мэдээд байна те. Тийм нөгөө эмхтэл юм болсон байна тэгээ одоо. За хамтран ажиллах танилцуулын манай нэвтрүүлэгтээ Your Life Simplified өрөө те Тапа хамтран ажиллаж байна. За Тапагийнхан одоо 2025 онд Монголын супер аппликейшн болох ингээд шийдэл биш ээ зорилго тавьсан. Тэгэхээр Монголын стартап экосистемд шинэлэг шийдлэр хүч төрөн гарч ирсэн Тапа компани дараагийн шинэ үйлчлэгээ танилцуулж байна. Тэгэхээр бид бүгдийн мэдхээр нийслэг, аялал жуулчлал, очит буудлын захиалга, хотын төвөөр барьших улбар шарангийн скутер, мопед, дугуй түрээстэй Тапа компани 2025 онд яагаад супер ап болох гэж байгааг арайгүй ярьж өгнө. Яагаад энэ мэдэхгүй л ямар ч супер ап болох гэж байгаа гэж байгаа. Супер апын хүрээнд бол шинэ хэрэглээний соёл, дижитал амьдралын маяг. За энэнийг нь одоо дэмжих зорилгоор амьдралыг хөнгөвчлөх ухаалаг такси үйлчилгээг Тапа нэвтрүүлж байгаа байна. За тэгэхээр супер аппликейшнийг ашиглах дахин нэг шалтгаан Тапад нэгээр нэмэгдсэн байна. За угийн л Тапаг одоо ашиглахгүй бас хэцүү л болсон үед л байна л да. Би бол одоо скутерээс нь бол бүрэн хараад заавал Тапагийн скутер бүрэн зэрэгтэйг нь олж ижил баг сүлдээ санаа амраад байна. Шарангатай байгаа. Тийм. За тэгэхээр Тапа такси үйлчлэгээ гэж гарсан. За хамгийн урднаар жолооч за би энийг биш дараагийн ингээд би энийг дахин ярмаар байгаа. Яг одоо хэрвээ та жолоо барай явж байгаа бол би танд хамааралтай нэг мэдээлэл хүргэе. Энэ юу гэхээр Tapa application Aabaтай хамтран илүү олон хүнд хөөрч бүртгэлтэй жолооч нарынхаа шимтгэлийг 50%-аар хямдруулж байгаа. За ниймээд шинээр жолоочоор бүртгүүлвэл мөн адил жолоочийн шимтгэлээ 50% хямдруулна. За тэгэхээр жолоочоор та бүртгүүлэх боломжтой байна. Харин хэрэглэгч та бүхэн Tapa-га татах дахин нэг шалтгаан нэмэгдэж байна. За дуцаар мэдээлэл авъя гэвэл 1844 гэдэг дугаараас авна 1844. За хамгийн гол мэдээж хэрэг Tapa аппликейшнаа татаж аваагүй бол та татаж авах хэрэгтэй. Tapa-г чинь өөр ашигладаг чи нөө будал захиалсан гэлөө. Би Эрдэнэтээс эрэхтэй вагон захиалсан. Вагон үнэхээр хэлбэр байсан. Тийм. Одоо бид нар чинь ингээ те намайг хүүхэд тах ч юм уу заавал вакцаал ордог байсан шүү дээ. Одоо зүгээр л би Эрдэнэтэд те ингээд хөвтөж явахдаа утаснасаа захиалаад тэгээд үргэлжлүүл явчихж байгаа байхгүй юу? За тэгэхээр Tapa татаж авах дахин нэг шалтгаан нэмэгдсэн Your Life Simplified өрөө те Tapa хамтран ажиллаа баярлалаа. Зя hot topics нэвтрүүлэг үргэлжилж байна. Дараагийн сэдвийг дуудъя. Дараагийн сэдв Steve Harvey. За ийм нэртэй хайлт 10,000 хайлтаар Америк нэгдсэн улсад тэргүүлж байна. За Kerry Morgan гэдэг нэр 20,000 хайлтаар Америк нэгдсэн улсад бас трендүүдийг тэргүүлж байна. За энэ хоёр нэр хоёулаа цаанаа нэг л хүнтэй холбоотой. Тэр хүний нэр бол Didi. За Didi-гийн одоо юу яг одоо шүүх хурал явагдаж байгаа шүү дээ. За 2024 онд жингол Didi гэж ярьсан. Яг одоо энэ
одоо диди хэр удаан хугацаанд шорон суухийн суухгүй мó за гих мэт асуудлууд нь одоо энэ шүүх хурлуудаас шууд хамаарна. За шүүх хурал болтол зөндөө олон цуурсан гэх юм уу цуурсан үнэн утал мэддэггүй зөндөө олон мэдээлэл гарсан. За тэр болгоно одоо яг шүүхийн өмнө очиод гэрчнэр гарч ирээд яг одоо хэлнэ. Энэ одоо хамгийн чухал. Тэр болтол хэлэх чинь хүн янз янзын юм ярьж болно шүү дээ. Үнэн юм уу, худлаа юм уу. За энэ мэдээлэл одоо дидигийн хуралд бол нийтээр чих тавин сонсож байгаа. Үүнтэй нэр холбогдож байгаа. Эхний хүнийг дуртай Стив Харви. Стив Харви за алдартай бас юм өнгөт арьстай, хар арьстай юм хөтлөгч байдаг тийм. Тийм Стив Харви гэдэг хүн дидитэй холбогдсонд би жоохон чочж байна. Би энэ хүн дуртай байхгүй юу? Шоунуудад маш дуртай. хөгжилтэй нэг гоё хөтлөгч. Одоо нөгөө монголоор одоо яваад байгаа штэ NTV-гээр Инба гэдэг хөтлөгчлүүдээ Family Feud гэдэг нэвтрүүлэг чинь Стив Харви бүр амьлуулдаг тийм төрлийн хөтлөгч. Тэгээ би Харвигийн тэр өөрийнх нь нэг одоо зан чанар нэг тийм айгүй марзан штэ хөрх юм. Ер нь нэг байгаа нэг тийм хөнгөн мэдрэмж төрүүлдэг тийм инээдтэй хөнгөн тийм мэдрэмж ялцчгүй төрүүлдэг тийм одоо залуу их том тийм цагаан маш том шүдтэй. За энэ Стив Харви яаж дидитэй холбогдож байгаа гэхээр түүний охин нь Лолин дидитэй үерхчихсэн болж магадгүй гэсэн яриа байгаад байгаа. За тэгээ дээрэс нь Стив Харви дидиг маш их өмөржсэн. За 2017 онд дидиг өмөрч одоо энэ бол миний ахын дүүс сайн үеийн төлөө ингэж их мөнгө хийж байгаа би баярлж чамаар багтах гэж ингээл олон ингээл шүтдэг дидиг ингээ магтдаг байсан. Тэгээ 2024 онд хамгийн сонин одоо дидигийн хэрэг мандлаа шүү дээ. Мандлахад нь тэр твитүүдээ устгасан юм байна. Тэр жиргэнэ. Тэгээ нэр холбогдоод бас тэрэндээ инзэлсэн гэсэн. За тэгээд Стив Харви болон түүний охиныг нь хин байдгийг ямар хүмүүсэд ингээ хайгаад дидитэй холбоод инхүү хайгаад байгаа юм байна. За дараагийн нэр холбогдож байгаа хүн бол Кэри Морган гэдэг энэ бүсгүй. За Кэри Морган гэдэг бүсгүй энэ юу юм бэ? Кейси Вентура гэдэг энэ бүсгүй маш дотны найз. Гэтэ одоо найз юм шилжсэн. Тэгээ одоо дидигийн хэрэг дээр ирээд одоо юу яаж байгаа? Гэрч маягаар оролцоод мэдүүлэг өгж байгаа. За энэ мэдүүлгүүд нь олныг бас цочртуулж байна. Бид нар бол дам дамаа ингээд сонсож байгаа болохоос биш яг бүр ингээд нөгөө үйл явдлын ингээд болсон гэрчээр нь ярилцах бас их сони юм ба штэ. За Кэри Морган гэдэг энэ бүсгүй Кейси Вентуратай өргөж явахтай эдний гэрт нь очиод хэд хэдэн удаагийн хүчирхийллийн асуудлуудыг харсан гэж мэдэгдлээ. За тэрээр одоо Кейси Вентураг бол зүгээр байж хахад нь цогтөг байсан, илэгддэг байсан, нүүрлүүн алгаддаг байсан. За тэгээд за би бас нэг цочирдсан энэ Диди гэдэг одоо хүн Кейси Морган гэдэг бүсгүйг өөр залуучууд дундахыг шаарддаг байсан. Өөрөх нь ингээ харж явах дундахыг шаарддаг байсан. Тэрийг өөрөө ойлаад одоо давхар биетэй Кейси Вентура хэлжсэн шүү дээ. За ингэсний дараа Кэри Морган юу гэж хэлсэн бэхээр ингэж хэлдэг мөртлөө нөгөө ихнэрээ хардаад байдаг байсан. Зодддаг байсан. Хардаад явдалтай банзал гэдэг ч юм одоо нэг янз зүг ашиглаж өөрөө тэгж яв гэж одоо хэлэгчээд тэгдэг байсан мөртлөө байнгын хардаж одоо явдалтай ажиллаар дууддаг байсан. Йоо би бүр яг баруун аймгийн хараалаг хэлэх гэж тийм. Кэри Морган гэдэг энэ бүсгүйтэй юун дээр одоо гэрч орж ирж байгаа гэхээр толгоор нь модон үлгүүрээр цохоод авсан. За түүнээс болж одоо гимтэл авсан гих мэт энэ одоо мэдүүлгүүдийг Кэри Морган өгсөн байна. Ер нь бол одоо шууд одоо гэрчээс нэг их сонсож байгаа яалтчгүй юм хүчээр хилийн шинжтэй зэрлэг балмад байсан тодорхой болж байгаа ийм мэдүүлгүүдийг Кэри Морган өгөөд байна. Яг одоо юм байна. Кейси Вентура ч одоо тий одоо дидигийн шаардлага тэр чин тий 19, 20, 21, 22 настай бага насаа шүү дээ. Энд чинь бол ерөнхийдөө бол яг ингээл тий нас биеинд хүрсэн хэрнэл бага нас тийм үү. Одоо бидний насн дээр 22 тоо гарч ирсэн шийдвэрүүдийг гарахгүй хэл гарахгүй л хгүй. Гэвчиг Кейси Вентурагийн тэр олон ирчүүдтэй дидигийн ингээд юугаар шахалт дарамтаар одоо дотн харьцаанд орсон тийм үү. За тэгээ өргөжлүүлээ тэр ирчүүд нь тэр Кейси дээр ингээд тий хийсэн үйлчлүүдийн талаар одоо шүүх хурал дээр мэдүүлэг өгөөд эн чинь ингээд тий одоо Кейси Вентура чинь нөхөртэй. Нөхөр нь ингээд цагаан арьстай залуу байгаа. Тэнгүүд Кейси Вентура доор ээж 17 илүү 19 залуутай ингээд унтсан гэдэг нь ингээд тодорхой болж байгаа. Одоо хажуугаас нь Диди хараа сууж хахад гэсэн үг шүү дээ. Шахалтаар гэсэн үг шүү дээ. Тэнгүүд хүн болгон юу гэж хагаад байгаа вэхээр Алекс Файн гэдэг одоо тэр Кейсигийн одоогийн нөхөр ямар мундаг залуу вэ те. Эхнэр нь ингээд те ийм хүнд хэцүү юмыг даван туулаад эрэгтэй хүний хувьд ямар ч эрэгтэй хүний хувьд ийм юм сонсоо сууж ин гэдэг бол тийм даван туулахад хүнд процессоо. Тэгэхээр энэ залуу үнэхээр ингээд өөр төрчихсөн залуу байна гэх мэт чинь тиймэрхүү юм бол бичигдсэн байсан. За дэмжиж ажиллагчаа танилцуулъя. За би энэ чи идэх юм аа. Хэн танилцуулах вүлээ? Чи танилцуулаад би иднүү дээ. За
За энэ таадл гэж уншина тест. Тадел. Таатай мэдрэмж Тадел. За Тадел 1936 оноос эхэлтэй Тадел баарн шоколад нь Туркийн алдартай амтны брэнд бөгөөд гол орцсон дээд зэрэглэлийн ойн самар болон цэвэр шоколад тэгэд л болоо. Учир нь транс тонс өнгө оруулагч хадгалах бодис агуулгаагүй дээр дэлхийн эхний дөрөвт ордог дээд зэрэглэлийн ойн самартай шоколад юм. Тадел шоколад таны аманд ороод л уусна баяраарч энгийн өдрөөрч хүүхдүүдтэй чанартай амддаг сонгорой. Тадел шоколадны утасны дугаар нь 7585 66 66 75 85 85 66 66. За манай нэвтрүүлэгтээ таатай мэдрэмж Тадел хамтран ажиллаа баярлаа. Дотроос амартай ер нь нэг тийм айлтангүй олдрох гоё амттай байна. Аа. За хот топиксийн дараагийн сэдвээ бүгдээрээ дуудацгаая. За дараагийн сэдв надтай би ярина. За энэ бол манай ахтай холбоотой. Би нэг дүү нь болохоор Трампын тухай яриад идэм биш шүү. Угаасаа энэ хүн чинь Орж ирэлээ. хүссэн хүсээгүй л ороод ирэх юм байна. Энэ өмнө дуудсан одоо Конгрессийн гишүүн Ламоника Макавер ч одоо бас Трамптай холбогдсон. Трампын засгийн газар одоо иймэрхүү байдлаар харьцаа гэж эсэргүүцээд байгаа юм билээ. За ингэдэм байна. За. Өндөр хөгжилтэй орнуудад би жишээ нь одоо яг энэ альбом тушаалыг өнөөдөр анх удаа энэ мэдээнээс уншлаа л да. Тэр юу байсан бэ гэхээр сансрын хүчний генерал гэж одоо альбом тушаал яд юм байна. Одоо бид нар тийм үү юуны нис хүчний тэ ингээд явган цэргийн ингээл одоо бид нар чинь армиг хэдий туваадаг ингээд мэдэн штэ. А гэсэн чинь сансрын хүчин гэж Америк нэгдсэн улсад байдаг. За. Энэ хүчний генерал Майкл Гутлен гэдэг хүнтэй ерөнхийлөгч Трамп нэгэн ажлыг хийхээр эхлүүлснийг албан ёсоор одоо цагаан ордны өөрийнхөө одоо Oval Office буюу одоо тэр өөрийнхөө офисоос мэдэгдсэн. За энэ нь юу вэ гэхээр тренд дээр за бид түрүү англи хэлтэй орнуудыг ер нь харахад Golden Dome гэдэг үгээр ороод ирсэн харагдчихсан. Яг Трамп гэдэг нэрээрээ биш. За Golden Dome гэдэг нь ирэх жилүүдэд ирээдүйд Америк нэгдсэн улсыг сансраас хамгаалах тийм одоо пуужингаас хамгаалах хамгаалтын системийг Дональд Трамп санаачлаад бий болгоноо одоо бүтээнэ гэдгийг амласан. За амлахтаа одоо эн чинь ерөнхийлөгчийнхаа бүрэн эрхийн хугацаагаа бүрэн эрхээ аваад 4 сар өнгөрж байгаа ерөнхийлөгчийн хувьд намайг цагаан ордноос явах үед буюу одоо 3 жил гарангийн дараа яг энэ Golden Dome буюу алтан одоо бөмбөр орой гэж нэрлэгдээд байгаа энэ хамгаалтын систем маань бүрэн ингээд хүчин төгөлдөр ингээд би одоо бүтээгдчихсэн байх болно гэдэг мэдээллийг Батлан хамгааллынхын нарийн бичгийн дарга юу лээ ерөнхий нарийн бичиг лөө Пит Хикстэй хамтаар одоо яг өөрийнхөө офисоос мэдэгдсэн. Тэгэхээр найруулагч зургийг өгж нэг тийм бөмбөр шаргал юм байгаа даа. За. За тэгэхээр одоо ингэж байгаа юм байна л да. Дэлхийд дахин ер нь ингээд зэвсэг техник технологи шин түвшинд хүрсэн. Тэгэхээр дараагийн дайснуудаас одоо өөрийнх нь ингээд тийм үү одоо хурцтмал байдал үүсээд байгаа дэлхийд дахин за тэгээд дайсгинж байгаа орнуудаас ирэх дайралтад Америк нэгдсэн улсыг одоо хамгаалах зорилгоор Golden Dome буюу алтан дуурга бөмбөр оройтой ийм одоо хамгаалтын системийг бий болгоно гэдгийг хэлсэн. Эхний ээлжинд бол яг одоогоор 25 тэрбумыг энэ ажилд эхлүүлэхэд шаардлагатай гэдгийг хэлсэн. Гэхдээ энэ хуулийн төсөл нь одоогоор бол Конгрессийн танхимаар батлагдаагүй байгаа. Батлагдаагүй байгаа үед нь Дональд Трамп яагаад ингэж өөрийнхөө ингэ төрийн офисоос албан мэдээлэл хийчвэ гэдэг бас ийм одоо нөгөөдлийн үнцэг бас явж илээ. Яагаад тэгэхээр батлагдсан үед болохоор ярьж болно. Батлагдаагүй үед ярьж байгаа нь одоо нэг осондоо бол тий энэ одоо хуулийн төсөлд дарамт шахалт учруулж байна буюу Конгрессийн гишүүдийн саналд нөлөөлөх оролдлого бас байж болох юмаа гэсэн ийм мэдээлэл цацагдсан байлээ. За Трамп бол яг өөрийнхөө одоо тий ерөнхийлөгчийн тангараа өргөөд 7 хоногийн дараа Батлан хамгааллын яамныхаа сайттай гэж яриа тий уулзаад ирээдүйд ирэх агаарын дайралтаас Америк нэгдсэн улсыг хамгаалах шин түвшний технологи боловсруулах шаардлагатай гэдэг ийм асуудлаар уулзсан. За энэ асуудлаа бол өөрөө бүрэн эрхийнхээ хугацаагаа одоо уусгахаас өмнө ямар нэгэн байдлаар бол хэрэгжүүлнэ гэдэг ийм мэдээллийг бол хийсэн байна. За энэ одоо пуужингаас хамгаалах систем биш үү? Ер нь бол пуужингаас хамгаалах системээр би буруу санааг бол Оросын холбооны улс нэлээд тэргүүлдэг. Америк нэгдсэн улс жоохон онцроод байдаг бол Трампын хүү амбицтай төсөв гаргаад одоо дайрах гэж оролдож байгаа юм байна. Golden Dome гэдэг хайлт бол 20,000 хайлтаар 8 цагийн өмнөөс Америк нэгдсэн улс тэрхүүлж эхэлж байна. Тэгээд энэ дээр одоо Reuters-ийн мэдэгдэж байгаагаар бол 175 тэрбум доллар инхүү бас төсөв зарцуулж магадгүй гэсэн юм мэдээлэл гарч ирсэн байна. Гарч энэ дээр тавьсан байна. За дараагийн мэдээлэл рүү оръё. Бас сонин одоо хайлтууд орж ирэх юм аа. Тэгэд энэ удаагийн бас хайлтын гол дүр бол
хүүхдүүдэд илүү бага насны хүүхдүүдэд сургуулийн өмнөх насны хүүхдүүдэд илүү амралтан байна. За би энийг зөвхөн ганц Их Британд юм болов гэсэн чинь Америкийн нэгдсэн улсад 20,000 хайлттайгаар Peppa Pig гэдэг хайлт орж ирсэн байна. За Их Британд бол 100,000 хайлттай байлээ. За тэргүүлж байгаа Peppa Pig гэдэг. Peppa Tora. За монголчууд бол мэддэг болоод нэлээд одоо удаж байгаа хэлгүүдээ тий. 2004 онд анхны одоо цувралуудаа Peppa Tora цацж эхэлсэн юм бэлээ. За ингээд гарснаасаа хойш бас хил ам татлуулсан тохиолдол байгаач дэлхийн нийтээр яг сургуулийн өмнөх насны хүүхдүүдийн донд хамгийн хайртай бас дөрүүдийн нэг болоод аль хэдийн амьдсан. Тэгээд хятадд эн чинь 20-т хориглогдсон бас нэг тохиолдол гарсан. Тэгээд янз янзын хил ам татлуулдаг нь LGBT асуудлуудыг бас жоохон дэмжих гэх юм уу эсвэл тиймэрхүү одоо үзэгдлүүдийг харуулсан гэдээ бас хил ам татаад байдаг. Энэ Peppa Tora дүүтэй болсон. За тэгээд дүүгээ зарлсан. Энэ чинь ууг нь дахиад нэг дүүтэй юм билээ. За нөгөө дүүг нь бол Жорж гэж нэрлэдэг. За одоо энэ дараагийн дүү нь эмэгтэй ах уу, эрэгтэй ах уу гэд хүүсийн задлан хүмүүс л за ямар дүүрэн болтоо гэж харддаг юм шиг байна. За тэгээд Peppa Tora-гийн дүү гэд хайсан чинь түүний дүүг Evi гэж нэрлсэн юм байна. Буюу охин дүүтэй болсон. За ингээд Peppa Tora маань иймхүү ихч болсон, хоёр дүүтэй болж байгаа. За тэгээд тэр нь ингээ хөрдөд хүмүүс ямар дүүр орсон, яасан гэд Peppa Tora-г нэг бахан Google-ээр хайсан хүмүүс байна. Одоо Их Британд бол 100,000, Америкийн нэгдсэн 20,000 гэд. За тэгээд зарим талаар хүмүүсээс Evi гэж нэрлэн дург байгаа хүмүүс байгаа юм гинэ. За яагаад юм гэсэн чинь англиар бол pig гэж нэрлэв шүү дээ тий. Pig гэхэр гахаа гэсэн үг. За Peppa бол өөрөө Tora гахаа. Тэгээд Peppa гэдэг нэр бол P үсэг орж байна. Тэгээд George гэдэг үсэг чинь G одоо pig гэдэг сүүлийн үсэг. Тэгэхээр голынх нь мэдээж л I үсгэр эхлэх хэрэгтэй байсан шүү дээ. Гэсэн чинь Evi болчлоо гэдээ бас фэнүүд нас жоохон сэтгэл дундуур байгаахаа илэрхийлж байна. Ямар сүртэй боддtiin тий. Сони юм сэтгэл дундуур байдлаа илэрхийлж байгаа юм байлээ. Санаанд жорохгүй байна. Гэхдээ бүр ингэ дэлхийд дахинд яригадаа тэг хүлээлт үүсээ тренд дээр орж ирнэ гэхээр Peppa Pig тэр хэмжээгээр бас ингэ үзэгчтэй алдартай л хүүхэлтэй юм байна л да тий. Магадгүй бит хоёр нөө хүүхэлтэй үздэггүй болохоор ялтчгүй нэг ойрхон биш байгаа хэрнээ бид түрүү харсан тренд дээр ялчгүй явж исэн. Тэг би бүр Peppa Pig гэж харчаад ингэ зөрөөд өнгөрсөн байхгүй. Яагаад Peppa Pig гэж гараад байгаа юм болоо гэд. За дараагийн мэдээлэл рүү орцгоё. За дараагийн мэдээлэл дээр би энэ за Bill Belichick гэж нэрийг хэлэх юм бол би ч мэдгүй. Одоо чи бол мэдэж байна уу? Би ч сонсоогүй. Энэ харин трендер орж ичээд үзэж хэмжээг байгаа. Bill Belichick гэдэг хүнийг би бас мэдгүй танилцгүй. Манай одоо за ямар Major League билүү тим нэртэй YouTube одоо хэрэглэгч маш ингээд Америкийн одоо үндэсний хөл бөмбөг болон сагсан бөмбөгийн талаар аягүй өндөр мэдлэгтэй юм байлээ. Бид хоёрын нөгөө нэвтрүүлгийн дор комент их бичээд байдаг. Major League билүү би яг нэрээсээ санахгүй. NFL юм болов энэ хөл бөмбөг юм шүү дээ. Bill Belichick гэдэг хүн бол одоо орчин цагт манай гариг дээр байгаа хамгийн алдартай Америкийн мэрэгжлийн хөл бөмбөгийн дасгалжуулагч хүн юм байна. За яагаад алдартай вэ гэхээр одоо эн чинь New England Patriots гэдэг багийг яг ахлах дасгалжуулагчаар нь ажиллах үедээ нийтдээ 6 удаа Super Bowl тэмцээнд аваргалж исэн. За ниймээд New York Giants гэдэг баг дээр одоо хамгаалалт хариуцсан одоо туслах дасгалжуулагчаар ажиллах үедээ 2 удаа Super Bowl-д ялалт байгуулсан буюу нийтдээ ингээд 8 Super Bowl-ын цомтой хүн. За энэ хүн яагаад олонний анхаарлын төвд орсон бэ гэдгийг би одоо ярьж өгье. 73 настай одоо Америкийн мэрэгжлийн хөл бөмбөгийн одоо лигийн бүх цаг үеийн хамгийн супер дасгалжуулагч маань 24 настай найз охинтой болсон. Энэ зураг нь гарсан юм. За гарч ийн үү? Jordan хаадсан гэд. Йоо би хараагүй шүү энэ зургийг. Тийм. Йоо за. Хэдэн настай гинэ? 24 настай. Нийтдээ одоо өөрөө 73 настай гэдэг. 50 насны зүрх юм уу? За одоо хүний л амьдрал хайр дурлалд нас хамаагүй энэ төр гэж попроод байхгүй. За тэгээд ер нь одоо page 6 TMZ people гэдэг ингээд нөө ховж ивийг сайтар бичдэг, одны ховж ивийг бичдэг сайтууд бол маш их бичиж байна. Bill Belichick одоо тэгээ 24 настай. За эн чин cheerleader гэдэг байгаа. Хөгжөөнд дэмжигч. За энэ бүсгүүтэй ингээд үерхэж байгаа гэдэг мэдээлэл нь бол нэлээд цацагдсан. За тэгээ би түрүү энэ Jordan хаадсан гэж хинбэ гэсэн чинь надад ингээд хайнгууд хамгийн ихний ингээд нөгөө нэг одоо Google чи ингээд нөгөө хариултууд өгдөг штэ. Гэсэн чинь Jordan хаадсны ингээд хөрөнгө хідвэ гэдэг хариулт гараад ирэхгүй юу? Тэрэн дээр нь дарсан чинь одоо энэ Bill Belichick-тэй үерхснээсээ одоо ингээд үерхснээсээ хоош өөрийнхөө нэр дээр хит хитэн үл хөдлөлтөй болсон буюу $1 сая хэмжигдэх хөрөнгөтэй гэдэг юм гараад ирсэн заяа. Тэгэхээр би энэ бүр тийм ингээд цаанаас
угаасаа энэ чинь одоо Times of India-гийн мэдээлэл байгаа байхгүй юу? Тэг би за тэг ингээ 50 насны зөрүүтэй одоо тэг хүний л амьдрал, хүний л хайр дурлал юм даа л гэж бодчихлоо. Тэг энэ хоёрын хувьд болохоор ягаад тренд дээр орж ирсэн бэ гэсэн чинь нөгөө бүсгүй өөрөө энэ тэнд би бит хоёр ингээд сүү тавьцсан гэж яриад яваад байгаа юм байна. Тэгэнгүүт мэдээж 73 настай одоо алдартай дасгалжуулагчийн хувьд өөрөөсөө 49 насаар дүү бүсгүүтэй гэрлэх гээд байна уу үгүй юу те. Ерөнхийдөө хүмүүс мэдээж энэ насны их зөрүүнд нь шүмжлэлтэй хандаад байна л та. Гэхдээ энэ бол ингээд нэг хүмүүсийн хувьд хүний л амьдрал шүү дээ ер нь л. За би бас ягаад хайгаад байгаа юм зөв бодохдоо энэ нөгөө найз бүсгүүчүүд нэлээд тийм одоо маш царайлаг юм ба шүү дээ ингээ харсан чинь амар царай. Тэгээд одоо од царайтай гэж ярих юм уу? Одоо од царайтай байх хуцалаад хүмүүс ингээд найзсгүйг нь хараад хайх гээд байгаа болов гэж бодлоо. За хамтран ажиллахыг танилцуулах юм. Манай нэвтрүүлэгтээ та Япон чанарыг найдвартай баталгаатай албан ёсны газраас нь аваарай. Bridge Motors тох тухиндээ Tokiko амортизатораар хамтран ажиллаж байна. За Bridge Motors компани маань Tokiko амортизаторыг 2017 оноос хойш албан ёсны эрхтэйгээр 8 дахь жилдээ борлуулж байна. Тэгэхээр Bridge Motors компани өөрийн Suzuki засварын төв дээр үнэгүй суйрлуулалт хийгээд үйлдвэрийн баталгаа олгож байгаа. Нэмээд Suzuki засварын төв маань бол байнгын хамтарч ажилладаг засварын ер нь ур чадвар сайтай инженертэй, механикчдаараа алдартай. Тэгэхээр 10-аас дээш жилийн ажлын туршлагатай хамт олон байдаг. 2025 оны Tokiko амортизатор Suzuki засварын төв дээр бууж байна. За манай лайв нэвтрүүлгийн доогуур одоо дүрсэнд купон код явж байгаа. Тэгэхээр нэвтрүүлгийн скриншот хийж аваад Tokiko амортизатор 10% хөнгөлөлтөө үнээр аваарай. Тэг хөөхөн гаргаж скриншот хийгээрэй. За тэгээд яг одоо радиогоороо сонсоо явж байгаа хүмүүст би бас код хэлээ. Гэтэ энийг бас яг юуныхаа дараа дахиад давтаад хэлээ те. 258 830 531 техник кодыг хэлээд авч болно. 258 830 531 техник кодыг хэлээд авч болно. Тэгэхээр магадгүй яг одоо бичиж авч чадахгүй бол нэвтрүүлгээ Facebook дээрээс ухрааж үзээ те. Кодоо бас авч болно. За нэвтрүүлгийнхаа скриншотыг хийж очиод 10% хөнгөлөлт авах нь шүү дээ. За энэ кодыг авах юм бол 10% шууд хөнгөлөлт авах боломжтой. Tokiko бол за чанар нь одоо баталгаажсан Япон амортизатор Япон улсад үйлдвэрлэдэг 10 машин тутмын 7 Tokiko амортизатораар тоноглогдсон одоо суйрлуулсан байдаг. Тэгэхээр Tokiko амортизаторыг тусгаарлан бэлтгэсэн зам дээр туршдаг. За машины төрөл бүр дээр тус бүртэн тааруулан тохиргоог хийдэг юм амортизатор юм байна. За одоо зүүн цагт өгөж яан хөдөө гадаа явна машинтайгаа хөдөө гадаа аялгаж бол амортизатор солих хэрэгтэй. Солихгүй бол өвөл туусаад өвөл амортизатор муудсан талтай байдаг. Яг одоо дуу шүү орсон байгаа бол амортизатор солиулаад авал бас давхар хэмнэлттэй. Яг тэгэхээр Tokiko бол өөрөө маш чанартай амортизатор. За удаан эдлэгээтэй. За дээрээс нь амортизатор сайн байх нь бусад таны машины явах хэд ангиудыг хайрлах. За тогтоо тухтай зорчиход тань одоо тус олох ийм амортизатор юм байна. За Suzuki засварын төв бол Muchoku музейн урд байдаг. За Япон амортизатор хангаа утганы замын эсрэгтэлд энд бас та солиулж очиод солиулж болно. Odstar Auto Service гэдэг цансрын юм артын 3 давхуртан байгуул Deluxe Auto Center хорол эцэст та бас Tokiko амортизатор солиулах боломжтой шүү. Утасны дугаар нь 95 55 55 33 юм байна. 95 55 55 33 Tokiko Mongolia гэж Facebook-аас хайгаад албасны пэйжийг лайк дараарай. Дэлгэрэнгүй мэдээлэл аваарай. За манай нэвтрүүлэгтээ та Япон чанарыг найдвартай баталгаатай албасны газраас нь аваад өрөөтэй Bridge Motors компани Tokiko амортизатороор хамтран ажиллаа. Баярлалаа. Баярлалаа. Манайхан энд комент хичээлэн. За хонгор зуул Ёндан Жамц Монгол ютубер охин шүүх хуралдан суусан цувралуудаа оруулж байгаа гэсэн бол доор нь нэрийн нөгөөчэй гэсэн комментууд нэлээд ирсэн байна л да. Тэгээ Music Holic Girl гэнэ энэ айгүй бүр ингээд судалгаатай супер ярддаг охин билээ. Би ч яг юунуудын YouTube-ийн бичлэгүүдийг үзсэн. Энэтэй охин өөрөө суугаад байгаа юм уу шүүх? Тийм л юм байна л да. Одоо чинь нөгөө нэг хоёлаа Rotten Mango гэж мэдэн штэ. Стефани Сүү гэдэг одоо Солонгос гаралтай бүсгүй одоо гэмтэргийн түүхийг маш дэлгэрэнгүй сонирхолтой ярьж байдаг. Тэгмүүд Стефани Сүү жишээ нь яг Дидигийн хуралд суулаа 73 хуудас тэмдэглэл хийлээ 70 гаруй заяа. Удахгүй ингээд бичлэг болгож оруулна гэх мэтээр ингээд бас постууд оруулсан байсан. Тэгэхээр ерөнхийдөө бол ингээд нөгөө дэлхийн ингээд те одоо дэлхийд даяараа PAF-ийн шүүх хурал юу болоод байгааг сонирхоод одоо бас манай Монголын төлөөлөл бас хүртэл суугаад бас мэдээллийг хүргэж байгаа юм байна. За тийм ээ сурлууд нь 3 хавцаа ямар ч хэсэг дидигийн сурлууд орцсон байна манай. Дэлгэрүүлээ сонирхвол Music Holic Girl юм байна. За дараагийн мэдээлэл рүү бүгд орцгоё. За дараагийн мэдээлэл. За дараагийн мэдээлэл юм байна. NASA Solar Flares гэдэг хальт 10,000 хальтайгаар Их Британд тэргүүлж байна. За энэ
одоо NASA Solar Flares гэдэг хайлт бол зөвхөн амс өчигдөр тэргүүлээд байгаа ш. Ер нь түрүүчийн 7 хоног жинго бас ер нь тэргүүлээд байгаа. Тэгээ яагаад вэ гэхээр NASA байн ингээд анхаарал гаргаад байгаа юм. Нарны тухай бид нар бас бүрэн гүйцэд мэдлэгтэй байдгүй маань. За сарыг бүгд ингэ харахаар сар нэг л талаараа дэлхийг хардаг шүү дээ. Нар тийм биш юм байна. Нар үндсэндээ бол дээд хэсэг нь бол 30, дунд хэсгээр дунджаар бол 27 хоног туртам ингээд нар биднэр рүү харах ингээд царайгаа өөрчлөөд ингээд эргэж явж идэг юм байна. Доороо эргэлдэж идэг. Тэгэхээр үргэлж нэг талаараа хараад байдаг гэсэн үг бол биш. Бид нар нарыг нарлуу үргэлж нэг талаар нь хардггүй. Ингээд доороо тэнхлэг дагаад эргэж явахдаа энэ царай нарны царай болгоно гэх юм уу одоо нүүрдэл болгоно өөр зан аранштай гэх юм уу өөр юм идэвхжэлтэй байдаг юм. За одоо яг нарны маш идэвхжэлтэй үеилүүд буцаж харж байна гэж NASA сануулж байна. За дээрэс нь NASA юу гэж өгөхөр нарны идэвхжил 11 жил тутамд ингэ мөчлөгтэй байдаг. Одоо маш идэвхжилтэй жилүүд нь явж байгаа. Энэ жилийн 25 он гаргаад хамгийн хүчтэй нарны идэвхжил дэлбэрэлтүүд инхэд болсон байна. Үүнээс болоод юу болдог гэхээр за цахилгаан янз янзын юмнууд одоо сааддаг цахилгаан хэрэгслүүд олон дэд бүтцүүд ингээд дэвдрэх саадах тохиолдлууд байгаад байдаг. Сүүлд нөгөө Испани болон Португалд нөгөө тогтсорсон шүү дээ. Тэр бас үнтэй холбоотой байж магадгүй юм шиг наад зүгээр санагцаа би нэг өөрөөр хэллээ шүү. Испанд яг Телефоника гэдэг 20,000 хайлттайгаар бас хайлт гарч ирж байгаа. Испани одоо нөгөө утсан шугам байдаг шүү дээ. Утсан шугам тэр чигээрээ бас гацсан юм асуудал гарсан юм байлээ. За ер нь бол нарны идэвхжил гараад байгаа. Тэгээд нарны идэвхжлээс болоод янз янзын асуудал гарч магадгүй шүү. Сайн зүйл нь ноднон бүгдээрээ үзчихсэн санаж байна. Туйлын туяа анх удаа би л амьдралд анх удаа Монгол туйлын туяа олж харсан. Тийм болсон юм уу? Тийм шүү дээ. Тэр анх урсан. Мэдгүй би одоо Монголд л исэн байлгүй. Хизээ. Энэ өчигдөр нодон жил 11 сарын үеэр ямар ч туйлын туяа болж исэн. 2024 оны 11 сар юм уу? 24 оны тий. Ямар сонь би одоо бүр амьд л исэн байна уг нь бол. Говь мавирч туйлын туяа анх удаа одоо Монголд харагдаа. За ер нь бол туйлын туяа нарны хүчтэй дэлбэрэл болохоор нарны одоо салхи гэж ирдэг. Нарны салхи нь дэлхий рүү ороход дэлхийн одоо татах хүч одоо соронзон орн хамгаалаад соронзон орн туйл хэсгийн соронзон орн руу татаж орохоор туйл хэсэгтээ юм ногоон өнгийн туйлын туяа болж ингэ тархдаг. За урагшаа хэсэг л болохоор ялангуяа Монгол руу болохоор ягаан туяатай болж орж ирд юм лээ. Ноднонгийн одоо туйлын туяа бол дандаа ягаан туяатай болж исэн санагдаж байна. Тэгэхээр NASA юу гэдэг байгаа вэ гэхээр маш хүчтэй нар идэвчээд байгаа. Үүнийг дахад хүмүүсийн эрүүл мэндэд ч бас нөлөөлөд байдаг. За хамгийн гол нь одоо том техник технологи тоног төхөөрөмж дэд бүтцүүд бас өртөх магадaltaй шүү гэж сануулад байгаа юм байна. Эсвэл сони юм байна. Би нөгөө одоо тэгээ Улаанбаатарт гарсан юм уу? Говьд юм уу? Хасаг бол гарсан санаад байх юм. Говьд ялангуяа говь хэсгэр дээр хүмүүс туйлын туяа ажиглалаа. Ягаан өнгөтэй тэднэр ингээд туйлын туяа гарлаа гэл пост оруулаад. За дараагийн мэдээлэл би гэлс сэрчүүл. За ингэсэн. Хоёлаа нөгөө оддын Big Brother одоо цувралын тухай ярьсан reality show-ны талаар. За тэгвэл Big Brother бол дууссан. За дуусаад ялагч нь одоо Британий жүжигчин залуу тодорсон байлаа 34-5 настай. За тэгсэн чинь энэ дээр нэг юм гараад ирсэн. Магадгүй одоо намаа ингээ ярангууд хүний эрхийн мэдрэмж хүм бэ гэж хэлж магадгүй. Гэхдээ Jojo Siva гэдэг нэг тийм хурц тод үстэй Америкийн дуучин бүсгүй оролцоод дотор нь нэг залуутай одоо нилээ ингээд одоо дотн болоод байгаа тухай би бас өмнө нь хүргэжсэн. Энэ тухай өмнө нугасаа тренд дээр орж ирж исэн. За тэгвэл ингээд 10 насны зөрүүтэй энэ хоёр маань шоу дууссан ч гэсэн үргэлжлүүлэн маш дотн байгаа тухай ингээд одоо юу гэдэг хэвлүүд мэдээлээд тренд дээр орж ирээд за тэгээ ингээд одоо над харилцаагаа альбан ёсоор хүлээн зөвшөөрөөч та хоёр гэдэг. Тэнгүүт одоо ингээд тэрвэрлдсэн баг ингээд арайч үнсэлцээгүй. Тэгтээ нэг тийм үнсэлцэд бэлхэн царайтай зургууд нь цацагдаадсэн чинь ингээд нэг ёсондоо энэ бүсгүйг болохоор өмнө нь болохоор одоо ижил хүстэн буюу лесби байсан. За тэгээд яг энэ шоуны үеэр тэр найз бүсгүйгээс салаад энэ залуутай их уучлаарай дотн соод байсан. За тэгсэн чинь одоо энэ Love Island гэдэг reality шоугаар анх олон танигдсан Крис Хажес гэдэг залууг одоо Jojo Siva-гийн лесби амьдралыг эдгээчлээ гэдэг ингээд шуугаад байгаа юм байна л та. Нэг өсөндөө одоо эмэгтэй хүнд хайртай байсан бүсгүйг одоо өөртөө татаж дурлуулад ингээд 22 настай бүсгүй одоо төрсөн өдөрт нь бүр оролцохоор хаа байсан Британаас Мексик руу нисэж очсон гэх мэтчлэн ингээд за төрсөн өдрийн үеэр ахуулсан тэр дотн зургууд нь цацагдаад хүмүүсийн хувьд болохоор энэ хоёр яалтчгүй л үерхэд би эндээ сэтгэлтэй болчих гэх мэтчлэн ингээд нэг тийм хардсан иймэрхүү мэдээлэлүүд нэлээд цацагдаад байгаа юм байна л та. За ер нь бол бас нөгөө энэ
комедитэй одоо комединуудын бас нэг сэдэв болоод байдаг шүү дээ. Ер нь бол хангалттай тийм халуухан залуу байвал ямар ч эмэгтэй лесби эмэгтэйг одоо итгэдэг гэдэг одоо тийм машигнал байгаад байдаг. За тэрэн шиг яг амьдрал дээр ийм батлагдах байгаа болохоор хүмүүс сонирхоод байгаа юм байна шүү дээ. За энэ хүрээд манай өнөөдрийн Hot Topics нэвтрүүлэг өндөрлөх болсон байна. Манай Hot Topics нэвтрүүлэгтээ Your Life Simplify дүрээр та хамтран ажиллаа. За мөн Япон чанарыг найдвартай баталгаатай аль биесний газраас нь аваарай Bridge Motors Tokyo Amherst сатраар хамтран ажиллаа. Сонсогчдоо үргэлжлүүлээд радио мэдээгээ хүлээн аваарай. 10 цаг 10 минутаас манай эфир хөгжим төд нэвтрүүлгээр үргэлжлэх болно. Баярлалаа. Баярлалаа.